Blades! Nick Hissen Hun. In it to Lumo Samurai, or your sons on all. Yammer Nigam Haro. Your touch, Gesta was Hamster. Ara Multa Chataque. A cool Sun Katna. Sundas and Pulse of Chill. Der Mund bei Starla.
үнээр хабас нис жирсэн. Бид банк банан гэж мэд. Нөгөө самурай чи нон сам табан. Сумон хурул цэг хүйстэ. Бидний зүйл таарч байна. Ямар ч удмал алга. Тэринд дээр биз. Нөгөө самурай чинь ном сумтай байна. Ахи чарвал. Услууд аллаа тэрник. Ном сумгийн нэр шиг болсон. Ямар ч удмал алга. Тэнд байна. Яг уу. Нэг хүн сум тавила. Сумнаас болгоомжтой. Нох! Нох! Гүйлээ! Энд алга тэр яаж ингэв? Агин гац. Сумурта битэн лү тэтэн вэ? Арах уу. Эд сит ч зөхгүй шүү. Thank you.
юм гарсан юм даа. Мун байстарла. Тэр нэг али. Хэр биш вэ? Ой, үнэхээр хартаа. Хэрэгжүү, хэрэгжүү цаага. Ямар нэг юм харв уу? Yeah.
That's my kage. Dervish Basan Balota. Amen. They're ten barayo. Oi, we don't get to hard that. It's the one hostel. Aramotan Chadakwe. Oi, we don't get to hard that. To let it say, Kime. Let's go! Ah!
нэг юм хар уу юм алга амтаж
Whoop!